За өдрийн минь төргий юу байцгаана? Squid Game цувралын 2 дугаар улирал гарсан байгаа. Тэгэхээр сүүлийн үед нэг яриа гараад байна гадуур. Тэр нь юу вэ гэхлээр Squid Game нь бодит амьдрал дээр болсон үйл явдлаас сэтүүлсэн гэх яриа байна. За огт үзээгүй хүмүүс байл маш товчхон тайлбарлаад өгье. Мөрөөдөө тоглоом тоглодог гамблерууд, эсвэл их хэмжээний өртөө хүмүүс, эсвэл эмчилгээний зардал, их мөнгө хэрэгтэй хүмүүс гэх мэт ямар нэгэн байдлаар мөнгө хэрэгтэй болсон олон хүнд санал тавиад тоглоомд оруулж тоглолдог. За тэгээд эндээс нэг л хүн ялагч болох буюу асар их хэмжээний мөнгийг хождог. Ийм цуврал байгаа. Энэ хооронд тоглоом дотроош нэлээд хүн хэд эсвэл хоорондоо цаалцаад идэг. За тэгвэл өмнөд Солонгосын түүхэнд Brothers Home буюу ахын дүүсийн гэр гэж нэрлсэн нэгэн газар 1980-аад оны үед байсан бөгөөд Squid Game-ийн аимшиг тоглоомтой маш төстэй байсан байна. Тус цувралын хар бараан хүнд өгүүлэмж нь бодит байдалтай илүү ойр байж магадгүй юм. 1986 онд өмнөд Солонгосын Бусан хотод үйл ажиллагаа явуулж байсан Brothers Home хэмээх байгууллагатай холбоотой аимшигт үйл явдлыг дэлгэсэн байдаг. Энэ нь Squid Game-тэй шууд холбоогүй ч хүний эрхийн ноцтой зөрчлүүд болон түүхэн жишээ юм. Brothers Home-ийн үйл явдал гэвээс тусламжийн төв нэрээр үйл ажиллагаа явуулдаг байсан бөгөөд орон гэргүй хүмүүс, хөгжлийн бэрхшээлтэй иргэд болон хуулиар шийтгэдэггүй жижиг зөрчил гаргасан хүмүүсийн хорих газар болж хувирсан байна. Тэднийг тамлан боолчилж, олон мянган хүн хүнд хүчээр хөдөлмөр хийж, зодуулж, бие махбод болон сэтгэл санааны хувьд аимшигтай дарамтыг амсдаг байсан. Тус газар хоригдож байсан хүмүүсээс олон зуун хүн нас барсан гэж үздэг. Хүчирхийлэл, өлсгөлөн, эрүүл мэндийн тусламжийн дутагдлаас болж ийм нөхцөл байдал үүссэн байна. Харин Brothers Home нь тухайн үеийн засгийн газрын зүгээс анхаарлаа хандуулж, бүр дэмжлэг хүртэл авдаг байсан нь илэрсэн. 1986 онд Brothers Home-ийн талаарх баримтууд ишлэгдэж эхэлсэн. Хэвлэл мэдээлэл, хүний эрхийн байгууллагуудын шахалтаар уг байгууллагын үйл ажиллагааг зогсоосон ч олон хүний амьдралд гүн гүнзгий шарахыг үлдээсэн байна. Харин үйл ажиллагааг нь зогсоосон ч шударгаас биелэлээ олоогүй. Хариуцлага хүлээх ёстой этгээдүүд хөнгөн шийтгэл хүртсэн бөгөөд хохирогчид амьдралаа өөрсдийн хүчээр босгох шаардлагатай болсон. Squid Game-д тоглоомнууд нь шударга мэт харагддаг боловч үүндээ оролцогчдын эсрэг маш их эрсдлээр дүүрэн байдаг. Үүнтэй адилаар Brothers House нь нийгмийн хамгийн эмзэг бүлгийн хүмүүс туслах нэрийдлээр цуглуулж үйл ажиллагаа явуулж байсан ч бодит байдал дээр тэнд хүчирхийлэл, мүлжлэгэл ноёлж байсан байна. Хүний эрхийг зөрчсөн асуудлууд хэрхэн томоохон эмгэнэлт явдлыг үүсгэж болохыг харуулсан нэгэн бодит жишээ болж үлдсэн байна. Харин Squid Game нь өмнөд Солонгосын найрлагч Hwang Dong-hyukийн бүтээл бөгөөд түүний өөрийнх нь нийгмийн тэгшвэс байдал, санхүүгийн дарамттай холбоотой бодлууд, туршлагуудаасаа сэтүүлж хийсэн ба бодит явдлаас санаа аваагүй гэж хэлж байсан байна. Цувралд гардаг тоглоомнууд нь өмнөд Солонгосын хүүхдийн тоглоомнуудаас санаа авсан бөгөөд үүгээрээ хүмүүс танил мэдрэмж төрүүлэхийг зорьсон байна. Тэгэхээр юу гэж бодож байгаагаа бидэнтэй хуваалцаарай. Баярлалаа.